Би өөрийн ирээдүй гэр бүлийнхээ сайн сайхны төлөө оюутан болсон. Бид шинэ мэдлэг эзэмшиж, чадварлаг багш нараасаа суралцсан ирээдүйн мэргэжилтэн болж хөгжиж байна. Мөн олон шинэ найз нөхдөдтэй болж танилын үрээгээ тэлсээр байгаа. Бид бүгд нэг зорилго, нэг хүсэл мөрөөдлийн төлөө энд суралцж байна. Миний хувьд эмзүүч мэргэжлийг сонгон суралцж байгаа. Яагаад гэж үү? Яагаад гэвэл эмзүүчүүд хүн төрөлхтний эрүүл мэндэд үнэтэй хувь нэмэр оролдог. Тухайлбал 1928 онд Александр Флеминг пенициллинийг нээж эмзүүн технологийн ачаар түүнийг хүн төрөлхтнийг аврах эм болгон хөгжүүлснээр сая сая хүний амь аврагдсан. Тэр ч байтугай дэлхийн алдартай Coca-Cola ундаг анх Джон Пембертон гэдэг эмзүүч толгойн өвчин ядаргаа тайлах сироп хэлбэрээр эмийн сандаа найруулан бүтээж байсан түүхтэй. COVID-19 цар тахлын үед эмзүүчид, эмч суулагчид вакцин болон эмийн хүртээмжийг хангаж, иргэдэд зөвлөгөө өгч, олон хүний амь насыг хамгаалахын төлөө уйгахгүй ажилласан. Тэд төсвөр хатуужил хариуцлагын үлгэр жишээ болсон юм. Миний найз манай сургуулийн сувилахуун ангид суралцж байгаа. Ирээдүйд тэрээр цаг хугацаатай уралдан ажиллаж, олон хүний амь насыг аварч, олон зуун хүнд туслах болно гэдэгт би бүрэн итгэдэг. Манай сургуульд мөн эмийн үйлдвэр инженер технологич, уламжлалт анагаах ухааны их эмч, эм найруулагч зэрэг мэргэжилтэн бэлтгэдэг. Жишээлбэл уламжлалт анагаах ухааны их эмч нар өвөг дээдсээс уламжлагдсан ирсэн анагаах ухааны үнэт өвийг хадгалж хөгжүүлэн өнөөгийн нийгмийн эрүүл мэндэд үнэтэй хувь нэмэр оруулж буй эрхэм мэргэжилтнүүд билээ. Эдгээр мэргэжилтнүүд ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалах чухал үүрэгтэй. Ингээд бодоход бид зөвхөн өөрсдийнхөө төлөө бус эх орон ирээдүйн хойч үеийнхнийхээ төлөө энэ мэргэжлийг сонгожээ. Би бол Эмзүүн шинжлэх ухааны их сургуулийн оюутан. Нэгдэж хамтарч бид бүгд эмзүүчүүд нийтэж мэдэрч өрнөн нэм болдох. Тэсэр байх болон салбаа бид өөр. Тэндэж бид хамт зэрэг бүгдээ хүү. Эрүүл бид саруулхан оршин нийтээ бие нийтэл хайрын дээр тогтно. Их орон итгэх хүн байгаль хослон ирээдүйгөө суугаад залуус бид босгоно. Өдөр бүр сурна хүчин өрөөж байгаа төлөө. Өглөө надад оролдож эрүүлэхээ төлөө. Бяцхан үсэ баяр хөөр аж аргалын төлөө. Бидний төхөө бичиж ирсэн буурлуудын төлөө. Тангараг өргөнөө өссөн мэдих чадвараа. Сурсан бүхтэй хөгжүүлэн тэргүүлж ажиллана. Эрүүлэх манад их орны маянаас